хэлдэггүй. Энэ үгийг сүүлийн үед манай сайд дарга нар байнга хэлдэг боллоо. Тэгвэл худал хэлдэггүй тоо Монголын эдийн засгийн талаар юу хэлж байна вэ? Тэр энэ оны эхний удирдлагын байдлаар эдийн засгийн үзүүлэлтүүд ямар байгааг харцгаая. Эхний тоо эдийн засгийн өсөлт. Тэр одоогоос яг жилийн өмнөхтэй харьцуулахад эдийн засгийн өсөлт эрчимжээд байна. За хамгийн сүүлд буюу 2025 оны эцэст Монгол улсын эдийн засаг 6.8% өссөнийг үндэсний статистикийн хороо мэдээлсэн. Энэ нь 2024 он болон 2025 оны ихэнх үетэй харьцуулахад эдийн засгийн өсөлт хурдсан болохыг харуулсан дүн юм. Тэр эдийн засгийн энэ өсөлтөнд хөдөө аж ахуйн салбараас гадна зис болон нүрсний экспорт нөлөөллөө. За ялангуяа экспортын орлогыг нэмэгдүүлэхийн тулд өнгөрсөн 6 дугаар сараас эхлэн засгийн газраас нүрсний экспортын биед хэмжээг нэмэгдүүлэх арга хэмжээ авсан нь оны эдийн засагт дэм боллоо. Тэгэхээр 2025 онд Монгол улсын нүрсний экспорт 80.7 сая тонн буюу бараг 90 сая тоннд хүрлээ. За тэгвэл дараагийн тоо төгрөгийн ханш. Тэгэхээр Монголын эдийн засаг ямар байгааг Монгол төгрөгийн ханшаас тодорхой харж болно. За одоогоос яг жилийн өмнө буюу өнгөрсөн оны 3 дугаар сараас эхлээд Америк долларын ханш чангарч төгрөг суларсан. За тэгвэл Америк доллар чангарах энэ үзэгдэл өнгөрсөн оны 6-7 сар хүртэл үргэлжилсэн. Улмаар валютын ханш харьцангуй тогтворсон. Харин өнгөрсөн 10 болон 11-р сараас эхлэн төгрөг иргэн хүч авч сүүлийн саруудад валютын ханш харьцангуй тогтвортой байна. Валютын ханш ийхүү тогтвортой байгаа нь төгрөгийн дархлаатай холбоотой. Энэ дархлаа нь гадаад валютын албан нөөц. Энэ оны 2 дугаар сарын байдлаар гадаад валютын албан нөөц 6.8 тэрбум ам доллар болж түүхэн дээд зэгтээ хүрээд байна. Сүүлийн 1 жилийн хугацаанд энэ нөөц 2 тэрбум ам доллараар нэмэгдээд байна. Тэр төгрөгийн ханш тогтвортой байх нь иргэд бизнес эрхлэгчдийн хувьд тогтвортой байдлыг бий болгодог. Тийм учраас төгрөгийн ханшийг хамгаалах тогтвортой байдлыг нь яг энэ хэвээр хадгалах нь Төв банкны төдийгүй засгийн газрын хувьд томоохон даалгавар болоод байна. Тэр төгрөгийн доллар евро зэрэг валюттай харьцах ханш бол төгрөгийн гадаад ханш юм. Харин бараа бүтээгдэхүүн худалдаа авах чадварыг илэрхийлдэг ханшийг төгрөгийн дотоод ханш гэж хэлж болно. Үүнийг бид инфляц гэж нэрлэдэг. Тэр инфляцийн түвшин сүүлийн саруудад алгуур боловч тогтвортой саарч байна. Жилийн өмнө 10%-ийг шүргэж байсан инфляцийн түвшин сүүлийн 1 жилийн дотор 3 пунктээр удааширч 6.5% хүрээд байна. Тэгэхээр инфляцийн түвшин 6% руу орно гэдэг бол Төв банкны зорилттой түвшин дүгсэн гэсэн үг. Өнгөрсөн жилүүдэд оройтой буурж өгөхгүй байсан инфляцийн түвшин энэ оноос эхлээд хяналтанд орж эхэллээ. Одоо харин энэ түвшинг хадгалж инфляцийг барьж чадвал иргэдийн цалин орлогыг хамгаалж чадна. Тэгэхээр инфляц валютын ханш гэх төгрөгийн гадаад болон дотоод ханш ийхүү тогтворж эхэлсэн төсвийн бодлоготой холбоотой. Өнгөрсөн жилүүдэд их хэмжээгээр тэлсэн төсвийг өнгөрсөн оны 7 дугаар сард тодтол хийж төсвийн зардлыг бууруулсан. Ингэснээр төсвөр дамжин эдийн засаг руу гардаг байсан их хэмжээний мөнгөний нийлүүлэлтийг хязгаарлаж төгрөгийн ханш тогтворжих суурь нөхцөлийг бүрдүүлсэн юм. Тэгэхээр төсвийг танаж төрийн зардлыг бууруулах нь төгрөгт ямар нөлөө үзүүлж болдгийг өнгөрсөн оны төсвийн тодтол харуулсан юм. Тэр сүүлийн 5-6 жилийн дотор төсвийг их хэмжээгээр тэлсэн эдийн засагт халалт үүсгэж инфляц болон валютын ханшид дарамт тулсан. За харин өмнөх оноос эхлэн төсвийн тэлэлтийг зогсоож зардлыг бууруулж эхэлсэн нь Монгол улсын төсвийн бодлогот хийсэн томоохон алхам байлаа. Энэ оны 2 дугаар сарын байдлаар Монгол улсын төсвийн зардал өмнөх оны түвшинд хадгалагдаж байна. Тэр өнгөрсөн онд Монгол улс төсвийн зардлаа бууруулж сангийн бодлогоо сайжруулсан олон улсын үнэлгээний агентлагууд Монгол улсын зээлжих зэрэглэлийг ахиулах нэг том шалтгаан болсон олон улсын үнэлгээний 3 том агентлаг Монгол улсын зээлжих зэрэглэлийг эргээр үнэлсэн юм. Тэр сүүлийн 1 жилийн хугацаанд эдийн засгийн үзүүлэлтүүд яаж өөрчлөгдсөнийг хүргэлээ. За жилийн өмнөхтэй харьцуулахад Монголын эдийн засаг тодорхой өсөлт бий болсон байна. Мөн төгрөгийн ханш, инфляц гээд эдийн засгийн гол үзүүлэлтүүд тогтворж эхэлсэн байна. Өөрөөр хэлбэл Монголын эдийн засгийг хүний биетэй зөөрлөвл цусны даралт, биеийн халуун зэрэг амин үзүүлэлтүүд нь хэвийн болж тогтворж ирсэн гэсэн үг. Харин одоо энэ үеийг ашиглан эдийн засгаа илүү өсгөх, татварын болон хөрөнгө оруулалтын орчноо сайжруулах, татварын реформ хийх, бүтээмжээ өсгөх зэрэг томоохон ажлууд биднийг хүлээж байна. За мөн Монгол улсад ус агаар мэд хэрэгтэй байгаа. Хөрөнгө оруулалтын тухай хууль, эдийн засгийн эрх чөлөөний хууль, ашигт малтмлын хууль, татварын багц хууль гээд гол хуулиудаа хэлэлцэх цаг алдлагыг батлах асуудал ч хүлээгдэж байна. Дээрээс нь олон улсын байдал тодорхойгүй. Ираны дайн заашид яаж үргэлжлэх, газрын тосны үн хангамжийн асуудлаа яаж шийдэх, энэ бидэнд хэрхэн нөлөөлөх, энэ хаврын тариалалт, барилга бүтээн байгуулалтын ажлууд явах хэсэг нь эргэлзээтэй болж эхэллээ. Өөрөөр хэлбэл бидэнд хийх ёстой, шийдэх ёстой өч төчнөн асуудал, өч төчнөн ажил байна. Гэвч хавар эхлүүгүй бид нөгөө л эрх мэдлийн төлөөх тэмцлээ хийж дахиад л ус төржөөд эхэллээ. Тэр гадаад дотоод нөхцөл байдлаа харсан ч тэр яг одоо бол эрх мэдлийн төлөө тэмцэх цаг яавч биш. Тэр олон улсын байдал гадаад зах зээл тогтворгүй байлаа гэхэд бид дотооддоо тогтвортой ойлгомжтой ухаалаг байж чадсанаар энэ нөхцөл байдлыг
даван туулж чадна. Тэр эдийн засаг эргээд эрүүл хэвийн болж байгаа энэ үеийг ашиглан бид бодлогын зөв шинжилгээ зоригтой хийж чадвал энэ нь Монгол улсын эх 10-аас 20 жилийн хөгжлийн суурь болох юм.